Эрүүгийн хянан шийдвэрлэх тухай хуулинд өөрчлөлт орж байна. За энэ их чухал өөрчлөлтүүд байгаа юм. Өнгөрсөн хугацаанд нүүбийн дур зоргоор саатуулахтай холбоотой асуудлаар үүдсэн ажлын хэсэг ирж Монгол улсад ажилласан. Бас томоохон тайлан гаргасан. За үүнийг нь улсын хурал хэлэлцээд мөнх хөрөлт гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг ажиллаад улсын хурлын тогтоол гарсан. За энэ тогтоолын дагуу тодорхой хуулийн өөрчлөлт хийхээр тусгасан. За үүний дагуу засгийн газар хууль зүйн сайд ажлын хэсгийн хамт оруулж ирж байгаа юм байна. За энд бол олон чухал асуудлуудыг хөндөж тухайн үед яригдсан асуудлуудыг бүгдийг багтаасан өөрчлөлтүүд байна. За мэдээж шүүх хурлууд хойшилдог, гэрчээртуудад шууд ялагчаар татаа явуулдаг асуудлууд. За энэ хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцогчдын оролцогчдын асуудлууд байна. За мөн хүний эрхийг хангах чиглэлээр гээд за их олон ер нь процесс ажиллагаа ч гэсэн боловсронгуй болох чиглэлээр их олон чухал өөрчлөлтүүд орж байгаа юм зүйл байна. Гэтэ энд бас цаашдаа та бүгд маань хэлцэх хэвцээ бас боловсронгуй болох шаардлага хэд хэдэн асуудал бас байх шиг байна. Би нэг 2-3 зүйлийг тодруулж асуу гэж бодож байна. За энэ 14 дэх зүйлийн 8 дээр нэг ийм зүйл байгаа дах юм. Хэрэг бүртгэлтийн хэргийг хаах саналтай прокурорт хилжүүлсэн хэргийн материалыг прокурор 14 хоногийн дотор хянах ба зайлшгүй тохиолдолд зохих дээд шатны прокурор энэ хугацааг тухай бүр 14 хоногоор сунгаж болно гэд бичсэн байна. Энэ хэдэн удаа 14 хоногоор сунгаж болох вэ? Ингээд дээд хязгаарын ямар нэг хязгаар байхгүй бол 14 хоногоор сунгасаар бодоод бүтэн жилч байж болно шүү дээ, тийм ээ. Тэгээ энэ нэг юм зүйл харагдаж байна. За дараагийнх нь энэ 9 дэх зүйлийн 5 дахь хэсгээр чинь байгаа энэ шүүгдэгч шүүх хуралдааныг орхин явж шүүх хуралдаанд оролцохоос санаатай зайлсхийсэн бол шүүх тэнэг эзгүүд шүүх хуралдааныг үргэлжлүүлэн явуулж шүүгдэгч гэмт хэрэг үлдсэн гэмт хуралдаан хэсгийг эцлэн шийдвэж болно гэсэн бичсэн. Тэгээ шүүгдэгчийн эзгүүд шүүх хуралдааныг үргэлжлүүлэн явуулахад шүүгдэгчийн өмгөөлөгчийг оролцуулна гэж бичиж байгаа. За ингээд оролцуулна гэдэг чинь заавал гэсэн үг шүү дээ, тийм ээ. За оролцуулна. Ингээ биччихээр их нөгөө их хүндрэл их үсэхгүй юу та бүгдээ үед. За ингээд шүүгдэгчийн эзгүүд шийдэж гин гэсэн үг. Гэхдээ өмгөөлөгч нь оролцохгүй явуул шүүх хурал хийгдэхгүй юу. За энэ бол өмгөөлөгч шүүгдэгч хоёр ч нэг л талшууд байна, нэг субъект. Тэгэхээр өмгөөлөгч нэрэхгүй энэ шүүх хуралд хойшлоод байдаг энэ тал руугаа цаашдаа ингээд бас яваад ах юм шүү. Энд чи яг тийм нөгөө та бүдийн сургуулах гэдэг чиглэлч явж чадж гинэ үгүй юу. За дараагийнх нь яг нэг ийм зүйл харагдаад байх юм. Яг юуг нь агуулгыг бас ойлгож байна. Өмгөөлөгчийн эрхийн асуудал дээр энэ 5 нэгдүгээр зүйлийн 24 дахь заалт дээр байгаа энэ 24 гэсэн хууль зүйн тусалцаа үзүүлэх шаардлагатай эд зүйл баримт бичиг мэдээлэл бусад баримтыг ингээд шүүхэд гаргаж өгөх юм байна л да. Нотлох баримт гэсэн үг шүү дээ, тэ. За энийг ингээд шүүхэд гаргаж өгөх юм эрхийг ярьж байна. Тэгэхээр энэ за яг цагдаа хорих асуудал дээр тасал зэрэг асуудал дээр бол байж болох байх. За ер нь ингээд шүүгүүд ийм нотлох баримтыг ингээд өмгөөлөгч ингээд байн гаргаж өгөх юм бол энэ нөгөөх хязгааргүйгээр нөгөө шүүх хурал маань хойшилдаг. Ерөөсөө шүүх хурал дээр нэг нотлох баримт гаргаж өгөөл мөрдөн шалгах ажиллагаа явуулах хүсэл гарчдаг. Ингээд яваад байдаг нөгөө шүүх хуралчийн эцэг гэсэдгөө бас олон жилээр үргэлжилдэг юм руугаа бас энэ чиг авчихгүй биш байгаа. Энэ тал дээр бас манай энэ шүүх прокурор ямар хөө байсуртай байгаа бол энийг ямар хүрээнд авч үзэхөл гэдэг нь ярьж байгаа. Тэгэхээр яг цагдаа хорих юм уу тасан зэрэг хангамжийн дээр бол ийм нотлох баримт байгаа юм аа гэж бас ярьж болох байх. Ер нь томоохон эрүүгийн хэрэгүүдэд дээр яг ингээд ярих байх юм бол энэ чи ерөөсөө өмгөөлөгч бол шүүх хурал боллоо. Шүүх хурал дээр нэг нотлох баримт гаргаж тавьдаг ийм асуудал. 1 минут нэмж өгье. Магадгүй хувийн мөрдөгч гэдэг юм уу ийм асуудал руугаа ч явж магадгүй. За ингээд нотлох баримттай холбоотой энэ асуудлууд маань энэ зөвлөлт шиг төгөж болох юм биш байгаа гэсэн нэг юм зүйл харагдаж байна лээ. За нөгөөх нь энэ цахимтай холбоотой бас нэлээд олон өөрчлөлтүүдийг хийж байгаа юм байна. Энэ цахим төхөөрөмжөөс өөрчлөгдсөн утгасан мэдээллийг сэргээсэн тохиолдолд нотлох баримт тооцогдно гэдэг ийм шууд бичиж. За энэ бол бас нэгэн асуудалтай шүү. Сайн бодож үзээрэй та хэд бас. Цахим баримтыг утгасан сэргээсэн үед бол заавал тусгаалсан журам хэрэгтэй шүү. Тэгэхгүй бол сэргээхдээ бол яаж сэргээж болно шүү дээ. Тодорхой ач холбогдолтой зүйлийг хасч болно, эдит хийж болно, нэмж болохгүй. Мэдээж тодорхой хэсгийг хасах, нэмэх, засварлах янз янзын боломжтой шүү дээ. Тэгэхээр шууд түүнийг платформт тооцох гэдэг бол их асуудалтай шүү гэдэг юм. Энийг бол тусаалсан журмаар зохицуулах гэдэг юм уу. За энэ мэдээлэл нь бас нэлээд олон зүйлүүд байна. Ингээд цаг багтахгүй учраас их ажлын хэсэг та бүдгийн байгууллагын хувьд бас тодорхой зарим саналуудыг хэлье. За ийм хэдэн тодруулах зүйлүүд байна.
За хариулт өгье. Алтан гэрэл сайд. За энэ нөгөө олон оролцогчтой шүүх хурал явагдахаар нэг асуудал гараад байдаг. За өнгөрсөн удаад бол бид нар харсан хөгжлийн банкны шүүх хурал дээр чинь бүтэн чуулгын заалыг сулж жагаад хурал хийдэг. Тэгээд аль ямар тохиолдолд байлцаж болох вэ, байхгүй байж болох вэ гэдгийг бид нар зохицуулахгүй болохоор өөрт нь ямар ч хамаагүй одоо жишээлбэл 80 холбогдогчтой хэрэг байлаа гэхэд өөрт нь ямар ч хамаагүй 79 хүний үйлдэлийн тухай тэр хүн олон хоног тэгээ сонсоо сууж. Тэгээ ер нь бай гэсэн шаардлага тавьдаг. Шүүх хуралдаанд оролцох нь дуудана, ирэхгүй байна гэж баална. Ингээд өөртөөгөө ямар ч холбогдлгүй хурлын тухай 10 хоног, 14 хоног, 20 хоног сонсоо сууж. Тэгэхээр тэр хүнийг бол энэ олон оролцогчтой шүүх хурлыг хийхэд бол ер нь олон оролцогчтой шүүх хурлыг яаж хийх юм бэ гэдэг дээр бид нар судалгаа хийсэн. За энэ парламентын судалгааны үрлэнгээр судалгаа хийх гэсэн. Тэгээд энэ шүүх хуралдаанд оролцоод явахдаа хэрвээ өөртөө нь холбогдлгүй зүйл байвал эн чинь суухгүй байх эрхийг нээж өгье. Холбоотой зүйл ярьж гин гэж үзвэл суух эрхийг бас нээж өгье гэдэг хүрээндэл түрүүний дээр зохицуулт орж байгаа. За энэ шүүх хурал дээр нэмэлт нотлох баримт гаргаж өгөх асуудал бол олон жил яригдж байгаамаа. Өмгөөлөгч нар их хүсдэг, хүнийхээ эрх зүйн байдлыг дээрдүүлье, хүний эрхийн зөрчлийг арилгая гэхээр нотлох баримт гаргаж өгөхөөр болохгүй байна гэдээ маш олон жил яригдаж өнөөдөр бас орж ирж байгаа зүйл байгаа. Би энэ дээр бол Данзан Норов өмгөөлөгчийг төлхөө энэ өмгөөлөгчд шинээр нотлох баримт гаргаж өгөх ямар хэрэгцээ байдаг талаар хариулах байх гэж бодож байна ажлын хэсгээс. За тэр ихний тавьсан асуулттай холбоотой тэр 14 хоногор сунгаад ийна хэдэн удаа сунгах юм бэ гэдэг дээр манай прокурорын байгууллага хариулах байхаа. За энэ нотлох баримтыг сэргээх асуудлыг бид нар тусгаж оруулж ирж байгаа. Одоо ерөөсөө гэмт хэргийн нөхцөл байдал өөрчлөгдөж байна. Залилангийн хэргийн маань нөхцөл байдал ер нь 50%-аас дээш захим залилан болж хувирч байна. Дэлхийн улс орнуудад залилангийн шинжтэй гэмт хэрэг бол 80% рүү захим болж очиж байгаа. Тэгэхээр бидэнд ямар хэрэгцээ шаардлага гарч ийнө вэ гэхээр энэ захим нотлох баримтыг цуглуулах, сэргээх, энийг үнэлэх асуудал гарч ирж байгаа. За ингээд эрүүгээр хэн шийдвэрлэх зорилгоор юм захим орчинд үйлдэгдэг гэмт хэргийг шалгая гэхээр нэн даруй юмнууд устгачдаг, нуучдаг, тэдгээрийн сэргээж гаргаж ирдэг. За тэгээд энэ дээр жишээлбэл үжлэгийн процесс яаж явагдах вэ? Үцгэд байхгүй шимийг сэргээгээд гараад ирсэн зүйлийг бид нар нотлох баримтаар тооцохоос арга байхгүй. Энийг яаж тооцох юм гээд. Харин Мөнхбаатар даргын хэлж байгаа энэ дээр харин дээр хүний эрх хэрэгчлөөтэй холбоотой алдаа дутагдал гарахгүй, холбогдох журам, бэхжүүлэх журмаас сайжруулах ёстой гэсэн энэ зүйлүүдийг бол хүлээн зөвшөөрөж байна. Тэгээд энэ холбогдох асуулттай холбоотой даргын ажлын хэсгээс бас нэмж хариулъя. За өмгөөлөгчтэй холбооны ерөнхийлөгч Данзан Норов ажлын хэсгийн 4-р микрофон. За нэмэлт тодруулга хийе. Энэ хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны одоо бүхий шатанд өмгөөлөгчийн зүгээс нотлох баримт гаргаж өгөх энэ боломжийг энэ удаагийн хэрэг хянан шийдвэрлэх хуулийн нэмэлт өөрчлөлтөөр оруулж байгаа нь нэлээд ач холбогдолтой. Энэ Их Ордоос баталсан 18 дугаар тогтоолын агуулга нь бол өмгөөлөгч прокурорын эрх тэгш мэтгэлцээний энэ нөхцөлийг бүрдүүлэх ийм гол зорилго байгаа. Тэгээд энэ тогтоолын 8 дугаар заалтанд яг энэ талаар тодорхой зохицуулсан байгаа. Хамгийн гол шүүхийн шатанд нотлох баримт гаргаж өгөх энэ эрх боломжийг яагаад нээхээр болсон бэ? Энэ ямар ач холбогдолтой вэ гэхээр хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд өмгөөлөх болон яллах талууд хүч тэнцвэргүй нөхцөл байдалтай оролцдог. Хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны зорилт бол яг энэ тухайн хүнийг одоо яллаадах гэдэг энэ агуулга биш, хэргийн бодит байдлыг тогтоох ийм агуулгатай. Гэтэл За гүйцээж хариулъя. 1 минутанд хариулдаг байгаа. за хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд мөрдөгчийн цуглуулсан баримтууд хязээд ил тодорхой болдог вэ гэхээр мөрдөн байцаалтын ажиллагаа бүрэн дууссанаар тодорхой болдог. Энд одоо тухайн нөхцөл байдлыг өгөөсөх няцаах нотлох баримтуудаа өмгөөлөгч нь яг энэ хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны төгсгөлд мэддэг учраас шүүхийн шатанд болон прокурорын хяналтын шатанд гаргаж өгөх энэ болцоог нээснээр бол эрх тэгш мэтгэлцээний нөхцөл байдал бол бий болох юмаа гэж үзэж байгаа. Тийм учраас их ач холбогдолтой заалтаа гэж харж байгаа. За прокурорын байгууллагаас нэмэлт мэдээлэл өгье. Ажлын хэсгийн 10 дугаар микрофон. За гишүүний асуултад тодруулъя. Энэ 30/15-ын
14-ийн 8 дахь хэсгээр бол хэрэг хүртэлтийн эргийг хянах прокурорын хугацааг зааж өгсөн 14 хоногийн дотор хэрэг хүртэлтийн эргийг хянана гэдэг. Зайлшгүй тохиолдолд дээдчдийн прокурор 14 хүртэл хоногоор сунгаж болохоор хуулийн нэмэлт зохицуултыг хийсэн. Учир нь бол хэрэг хүртэлтийн эрийг зарим тохиолдолд ээдрээ төвөгтэй нэлээд хугацаа шаардахаар юм байдаг. Тийм учраас ерөөсө хүлээж аваад 14 хоногийн дотор хянах юм боломжгүй нөхцөлд бол дээдчдийн прокурор зайлшгүй тохиолдолд одоо тухайн хэргийг хянах хугацааг хуульчилж өгөх нь хуулийн зохицуултыг бол хөгжүүлэлт хийж ингэж наривч тодорхой болгож өгч байгаамаа. За нэмташрын номтой ирэх шүү.